Мэдрэг Бачаалаг шүнтэй ер нь бол санал нэг байна. Тэгэхээр 2028 оны төсөөлөл дээр засгийн газрын өрийн хэмжээ 59.5 их найт төгрөг болж 7.7 их найт төгрөг нэмэгдүүлэхээр тооцогдсон байгаа. Тэгэхээр энэ дээр асуулт байгаа нь болохоор энэ одоо 7.7 их найт төгрөг чинь өнөөдөр бидний одоо Монгол Улсын засгийн газрын байгуулсан зээлийн гэрээнүүдийн хүрээнд зээлийн ашиглалтаа нэмж бий болох гэдэг нь үү? Эсвэл шинээр зээлийн гэрээ байгуулж одоо энэ өрийг авах гэдэг нь гэдэг нэгдүгээр асуулт байгаа. За хоёрдугаар асуулт маань би бас өмнө тодруулаад асууж ирсэн. Энэ 2028 онд яагаад гинт ингээ 2027 оноос 7.7 их найт төгрөг ингээ өсгөр тооцоолоод байгаа юм бэ? Энд одоо ямар нэгэн төслийн инженер төслүүд дуусгах гээд байгаа юм уу? Тийм учраас мөнгө хэрэгтэй болоод байгаа юм уу? Энэ дээр нэг юм тодорхой тайлбар өгөөч. За тэгвэл 4 номерын микрофон дээрээс сангийн ам хариулъя. За 3 номерын микрофон дээрээс. Сангийн амны өрөө удирдлага хэлтсийн дараа гандогдох гишүүний асуултанд хариулъя. За төсвийн өрөөний мэдээлэл дээр бол дотоодын нэгтгэгдэх харьцуулсан үрийн харьцааг бол 2026 онд 50%, 2027 бол 28 онд 45%-тай байхаар тооцсон байгаа. За энэ бол яг төсвийн хүрээний мэдээлэл дээр тавьсан энэ үрийн хязгаар бол эх 3 жил тавигдах үрийн дээд хязгаар гэж ингэж ойлгож болно. За төсвийн төгтөртэй байдлын тухай хуулиар бол үрийн хязгаарыг 60% гэж тооцсон байдаг. Мөн төсвийн төгтөртэй байдлын тухай хуулиас гадна энэ төсвийн өрөөний мэдээлэлээр эх 3 жилийн засгийн газрын үрийн хязгаарыг бол ингэж тогтоож байгаа. Тэгэхээр энэ бол 50-45% гэдэг бол ер нь бол яг дээдлийн үрийн хязгаар. За төсвийн хүрээний мэдээллийн хамт явж байгаа төсвийн төсөөллөөр бол засгийн газрын үрийн дунд хугацааны төсөөллөөр 2026 онд засгийн газрын өр 44.9 их найт буюу дотоодын нэвтрэгдүүний 43.8%-тэй, 2027 онд 48.1 их найт буюу дотоодын нэвтрэгдүүний 42.2%-тэй, за 2028 онд 40.4%-тэй тэнцэхээр юм дунд хугацааны төсөөлөл бол байгаа. Тэгэхээр энэ 45% гэдэг бол дээдлийн хүрээ хязгаар гэдэг энэ ойлголт ингэж ойлгож болно. За энэ 45% болон 40.4%-ийн төсөөллийг бол одоогийн гэрээ байгуулсан энэ засгийн газрын гадаад зээлийн хүрээнд ашиглалт гараад ийм төвшөнд хүрэхээр бол тооцсон байна. За Соронзон болдог шүү нэмж тодруулна. Тэгэхээр засгийн газрын өрийн дээд хязгаар гээд 59.5 их найт төгрөг болгож байгаа чинь өөрөө эргүүлээд 2028 оныхоо одоо төсвийнхөө орлого зарлага дээр бас тодорхой хэмжээгээр зээлч ашиглагдана л гэж тооцож л тавьж байгаа гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тийм учраас энэ сууд байхгүй юу? Тэгэхээр одоо 2028 оны төсөөллөөр бол одоо байгуулсан байгаа зээлийн гэрээнд шинээр нэмэлт зээл гэрээ байгуулахгүй гэж тооцсон юм байна гэж ойлголоо. Зүгээр 28 онд одоо зээлийн ашиглалтаа нэмэгдүүлэх нь гэхээр яг ямар том төслүүд дээр энэ мөнгийг ашиглалтаа нэмнэ гэж харж байгаа юм бэ гэдэг бол асуулт байгаа байхгүй юу? 2028 он төсөөлөл дээр шүү дээ. 4 номерын микрофон. Соронзон болдог гишүүний асуултанд хариулъя. Сангийн амтлаг жаргал. За гадаад зээл тусламжийн ашиглалт дээр 1.9 энэ нийтдээ одоо гэрээ хэлцээрээр байгуулагдсан амлалтын дүнгийн үлдэгдэл нь 13.6 их найт байгаа. 13.6 их найдаас бид нар эрхчил зээл дээрээ 1.5 их найдыг ашиглана. За энэ багц дотор хамгийн өндөр дүн бол газрын тос боловсруулах үйлдвэр нийтдээ амлалтын дүн 6 их найдаас одоо бид нар ашиглагдаагүй үлдэгдэл 4.9 их найт байгаа. Тэгэхээр эх оны 1.5 дотроо одоо газрын тосдоор ашиглах хуваарлтын хувьд бол бид нар 210 тэрбум төгрөгийг хуваарлсан. За яг хэрэгжүүлэгч байгууллагаас ирүүлсэн санал бол эрхчил 1.7 их найдыг ашиглах саналтай байгаа. Тэгэхээр бид нар яг 1.5-ын дүнгээрээ гэвэл ганцхан одоо газрын тос дээр ашиглалтаа гаргах ийм тооцоол байгаа. За энэ үйлдвэр өөрөө хэлцээрийн дүн бол 2028 онд ашиглалтанд орох хугацаатай. За улсын хурлын гишүүн Цагаан